би яг тухай үед 6 настай байсан. Тэгээд оншоо нөгөө нэг яг ямар өвчтөг гэдгээ мэдхгүй эн тэн тийм бүх эмнэлгээр яваад тэгдэг гэсэн. Нэг урвал хацар хөхрөх ингээд гацах, эрэх, амир ойлон хай. Тийм. А би энэ зургийн дээр маш ихгүй нэгтэй харна. Ямар тийм найдваргүй болсон юм. I saw Amaraa all day. I saw this little girl with a red sweater all day, even though there were lots of children flocking around my feet. I kept seeing her. You can't miss those moments. You always have to be sensitive to what the Lord is doing in ministry. And this was one of those moments. He didn't let us miss this little girl with the red sweater. It was absolutely ordained by God that we went to Durban, that we met her, that we helped her have surgery. Синди миний амьдралд яг одоо ингээд хоёр дахь удаагаа амьдны холомжийг олгсон тийм чухал хүн. Хэрвээ яг тэр үед би Синдитэй таараагүй байсан бол энэ дэлхий дээр байхгүй байх байсан байх. Аа, Самарын зүрхний төслийн эмч нар бид нар бол чамааг эдгээгээгүй шүү. Бурхан эдгээсэн гэж хэлсэн. Яг бурханд итгэсэн цагаас эхлээд миний амьдрал маш олон гайхалтай зүйлүүд бий болсон. Тэгээд бусдыг арай өөр өөр хардаг болсон. Бурхан яг нэг бүх хүнийг адилхан хайрлах шиг бид нар бас бусдыгаа тэгж хайрлах хэрэгтэй. Тэгээд хамгийн гол нь би энэ зүйлээ сайр гэдэг зүйлийг бүр хамгийн хэр мэдэрч чадсан.